But I think the nature was enough. It weighed up. Швейцарын Давос хотноо болж байгаа дэлхийн эдийн засгийн 56 дахь удаагийн чуулга уулзалтын үеэр Монгол Улсын ерөнхий сайд Гомбочвын Занданшдор өнөөгийн нийгэм шинэ ирээдүйг зохицлох залууст ямар ур чадвар хэрэгтэй вэ сэдэвт хэлэлцүүлэгт оролцож үг хэллээ. Ерөнхий сайд хэлсэн үгэндээ хиймэл оюуны мэдлэгийг давуу байдал бус харин үндсэн чадвар болгох зорилгын хүрээнд сургалтын үйл явцад үр дүнтэй хариуцлагатай ашиглах нь чухал байгааг онцлон дурджээ. Сурагч бүрийн онцлогт нийцүүлэн хиймэл оюунд суурилсан туслах багш нарыг хөгжүүлж хэрэглээг нэмэгдүүлэх зорилт тавин ажиллаж байна. Монгол улс хиймэл оюунд суурилсан боловсролын систем рүү шилжиж байгааг ерөнхий сайд танилцуулсан байна. Багшлахуйгаас суралцахад чиглэсэн боловсролын шинэчлэлийн хүрээнд Монгол улс ирэх хичээлийн жилээс бага боловсролын хөтөлбөртөө хиймэл оюун ухаан технологийн суурь мэдлэг олох хичээлийг тусгасан талаар онцолжээ. Энэ цахим зургуйлд судлах боломжтой болно.